Mon Horus International компани. Хөгжлийн хурдыг гүйцэх шин технологи, шин шийдлийг хувийн хөгжлийн улс орондоо бүтээн байгуулсаар байна. Олон улсын хэмжээний өндөр стандарт бүхий бизнес үйлчилгээний шаардлагыг хангах, эрчим хүчний тасралтгүй хэрэглээг хангах шийдэл таван төхөөрөмжийг Mon Horus International компани 21-р жилдээ нийлүүлж энэ салбарт туршлага, чадвар, мэдлэгээрээ манлайлсаар байна. Mon Horus компани 20 жилийн өмнө үүсгэн байгуулагдчих үед аливаа байгууллагын үйл ажиллагаа цахилгаанаас олж байгуулагдсан байсан. Энэ үед цахилгаанаас хамаарч үйл ажиллагаа тасалхгүй байх энэ боломжийг бид нар хэрэглэжтэй өрөхөөр компани байгуул үйл ажиллагаа хийжсэн билээ. Энэ нь автоматар ажилладаг дизель станцыг нийлүүлж тэдгээрийн ухсралт автомат ажиллагаанд оруулах автоматчлалтын ажлыг гүйцэтгэж тэдгээрийн ажил үйлчлэгийг хариуцсан. Ажил үйлчлэгээ явуулж бизнес эхэлжсэн билээ. Эрүүл мэндийн салбарт олон улсын стандартыг нэвтрүүлэн ажиллаж байгаа анхдагчийн нэг бол яахаргүй интермед эмнэлэг. Интермед эмнэлэг бол хамгийн сүүлийн үеийн амгаан ухааны салбарын төвшөлтөд техник тон төхөөрөмжөөр тоноглогдож, Монгол эмч нарын ур чадвар хичээл зүтгэлээр төвтгэгдсэн орчин үеийн шилдэг эмнэлэг юм. Хол хэсэг бодох сэхэний өрөө, сэрэх өрөө, мэс заслын хэсэг, төрх хэсгүүдээр бол захилгаан ямар нэгэн нөхцөө тасрахгүй байх нөхцөлтэй байдаг. Анхнаасаа Mon Horus International компанитай зөвлөдөж захилгаан үйлсгүүрээ тасалдахгүй талаас нь яаж ажиллах вэ гэдэг ярилцаж төслөө гаргаад техник үйлчлүүдэд тохироод дизель генераторууд чухал хэсэг болох эмран аппаратны найдвартай захилгаан хангамжийг хангах маш найдвартай ажиллаж харуулад ингээд явж байна. Хүний амнаас минут секундээр хэмжигдэж байгаа эрүүл мэндийн салбарын эрчим хүчний найдвартай ажиллагааг хангах үүднээс шастины нэрэмжит 3-р төв эмнэлэг FG Wilson P700 серийн дизель генератор, улсын клиникийн 1-р төв эмнэлэгт FG Wilson HEP110 серийн дизель генераторыг чанарын өндөр түвшинд үгсэрч нийлүүлэн ажиллалаа. Эрүүл мэндийн салбарын энэ хүү бидэнд итгэлээ. Монгол улс үндэндээ анхудаа олон улсын түвшинд төрсөн нисгэн онгоцны бодлого боллоо. 500 гаруй сая долларын өртөгтэй энэ том бүтээн байгуулалтын ажилд дэлхийн шилдэг компаниуд оролцож байна. Тэдэнтэй мөр зэрэгцсэн Mon Horus компани нийт 5.4 мегаваттын хүчин чадал бүхий генераторуудыг нийлүүлэн түлшний сав болон сөрлөлтийн шийдлийг Монгол инженерүүдийн ур ухаанаар гарган угсралт сөрлөлтийн ажлыг хийж гүйцэтгэлээ. Төв аймгийн хөшөлтэй хөндөд баригдаж байгаа шинэ Улаанбаатар нисгэн онгоцны уудлын төслийн ажлын хүрээнд эрчим хүчний найдвартай тасралтгүй тэжээлэр хангах нөөц тэжээлийн их үүсвэр болгож FG Wilson брендийн 11 дизель генераторыг нисэх уудлын 10 объектод нийлүүлэлт угсралт сорилуулалт хийж захиалагчид хүлээлгэн өгөөд байна. Түүнчлэн талгаруу жилийн түүхтэй Улаанбаатар төмөр замын салбар өртөөндийн нөөц дижилийн их үсрүүдийн нийлүүлэлт, угсралт сөрлөлт, сервис үйлчилгээг хийн тасралтгүй үргэлжлэх цуваг тэтгэлээ. 105 гэдэгт хүчин чадалтай манай Улаанбаатар төмөр замын холбооны тоног төхөөрөмжүүдийг бүгэн тэжээж ажиллах юм чадхын чадалтай юм төхөөрөмж байна. Өнөөдөр манай хатны үйлдвэрийн албаа маш найдвартай тасралтгүй тэжээлээр хангагдаж ингэж ажилладаг. Тэгээд мөн одоо энэ төхөөрөмж маань өөрөө ийм электрон самбартай энэ самбараараа бид одоо бүх энэ төхөөрөмжийнхаа үйл ажиллагааг хянаж байдаг. Иймхүү Монгол улсын дэд үзэсгэлэн салбарынхан бидэнд найдаж байна. Mon Horus компанид итгэл үзүүлсэн хамгийн анхны байгууллагуудын нэг бол Монгол банк. Одоо бид Монгол банк, худалдаа хөгжлийн банк, төрийн банк, хаан банк гэдэг Монгол улсын санхүүгийн салбарын эрчим хүчний найдвартай ажиллагаа, сервис үйлчилгээг үзүүлэн ажиллаж байна. Иймхүү бид санхүүгийн салбарын амин судал болсон банкны үйлчилгээний тасралтгүй байдлын нэг хэсэг болон ажиллаж байгаадаа талархаж байна. Хаан банк замхаг төслийн үүрэнд Mon Horus International компани FG Wilson брендийн тус бүрэн 660 кВт-ийн хүчин чадал бүхий уран шиг генераторыг сөрлүүлж ашиглалтанд төлөлдж өгсөн. Ашиглалтанд орсноос хойш өнөөг хүртэл Mon Horus International компани инженерийн ажилд маань
манай тамид хөрөмжийн өрсөн сэргийлт үзлэг тренинг үйлчлэгийг цаг тухай бүрт нь хийж эвийн найдвартай үйл ажиллагаа хангаа ажиллаж байна. Иймхүү бид санхүүгийн салбарын амин судлуулсан банкны үйлчилгээний тасралтгүй байдлын нэг хэсэг болон ажиллаж байгаадаа талархаж байна. Хоёр мянган 16 онд Монгол Улс түүхэндээ анхудаа SME-ийн дээд түвшний уулзалт зохион байгуулсан. Дээд түвшний түүхэн энэ уулзалтанд зориулж MCS компани зочид төлөөлөгчд хүлээн авах SME Villa зохицолбрийг бүтээн байгуулсан. Өндөр дээд түвшний зочид хүлээн авах анхны зохицолборд Монхорус компани хамт олон хамтран зүтгэсэндээ бахархаж байна. Мөн түншлэн бид нийслэл хотоос сүндэрлэн болсон Luxe House, ICC Tower, Buddha Vista, Amber House, Encanto Tower зэрэг орчин үеийн шинэлэг шийдлүүлсэн барилга байгууламжуудын дэд станцуудыг айлуулах зай талбай баг эзлэг шийдлэр 20 жилийн турш хөрөнгөлүүлсэн өөрийн туршлага мэдлэг дээр үндэслэн угсралт сөрлөлтийн ажлыг гүйцэтгэсэн. Харилцаа холбооны салбарын хэрэглэгчид болох Mobicom, Unitel, SkyTel, MNBC, Altus зэрэг компаниуд Мачны хотын дэлхийн ертөнцтэй холбож мэдээллийн аюулгүй байдлыг хангаж чадсан. Тэдний энхүү бүтээн байгуулалтад гар бие оролцсон Азлагцэн аймаг сумдад байрлах станцуудад цаг уурын болон байршлын хүнд нөхцөлийг үл харгалзан угсралт сөрлөлтийн ажлыг амжилттай хамтран гүйцэтгэлээ. Харилцаа холбооны салбарынхан энхүү бидэнд итгэл хүлээлгэлээ. Дэлхийн 120 гаруй орнд салбар сүлжээтэй олон улсын стандартын KFC сүлжээ ресторанийг 5 жилийн өмнө 5 богд фудс компани шаардлагын дагуу эрчим хүчний 1 минутын тасралтгүйгээр ажиллах нөхцөлийг бүрдүүлж өглөө. Эрчим хүчтэй үйл ажиллагаа тасралтгүй найдвартай явуулах эрхэм зорилготойгоор ажилладаг. Монхорус компанитай 2013 оноос хойш хамтран ажиллаж байна. Эхний ээлжинд бол бид генератор худалдаж авдаг байсан бол одоо бол генератор тогтворжуулагч заамаг бүтээгдэхүүн нийлүүлсэний дараах сервис үйлчлэг бол нийлүүлдэг байгаа. Бидний хичээл зүтгэлийг итгэлээр хариулж пицца хаад олон улсын сүлжээ ресторанынхаа эрчим хүчний найдвартай ажиллагааг дахин даатгасан. Мөн түүнчлэн Монгол дахь дээд зэрэглийн автодалдааны Porsche төвийн цахилгаан эрчим хүчний генераторыг суурилуулсан нь нэр төрийн нэгэн том баталгаа хэмээн талархдаг үлээ. Монгол улсад дотоодын нийт бүтээгдэхүүний 20% бүрдүүлдэг уулуурхан салбарын томоохон төлөөлөлүүд бидэнтэй хамтран ижилдэг. Ухаан хөдлөлийн нүүрсний уурхайд 8 мегаваттын хүчин чадал бүхий дизель цахилгаан станц, Алтайн хөдлөлийн нүүрсний уурхайд 15 мегаваттын хүчин чадал бүхий дизель цахилгаан станцыг чанарын өндөр түвшинд суурилуулах ажлыг гүйцэтгэлээ. Үүнээс гадна нүүрсний албаралт ороо улстай тэргүүлэх байр суурийг эзэлдэг Өсөх Зоос компани бүрэн шанд төсөлд FG Vision брендийн генераторыг угсран нийлүүлсэн юм. FG Vision брендийн генераторыг манай компани хэрэглэж 3 жил болж байна. Манай компани байна. Өмнө аймгийн 3 төс сумд Өсөх Зоос нүүрсний уурхай үйл ажиллагаа явуулдаг компани байна. 150, 200, 400 кВт генераторууд одоогоор ашиглаж байна. Үнэхээр сайн ажиллаж чадад баяртай байна. Иймхүү Монгол улсын маань салбар бүрийн тэргүүлэгч аж ахуй нэгж албан байгууллагууд биднийг сонгож бидэнд итгэж байна. Итгэл олох амархан. Харин олсон итгэлийг үргэлжид дааж явахыг бид эрхэмлэн зүтгэх болно. Ирээдүйд хэрэгжүүлэхээр төлөвлөж байгаа альва бүтээн байгуулалтын төсөлд Монхоросын хамт олон хамгийн шилдэг бүтээгдэхүүн хамгийн шилдэг шийдлийг хөрөхөд ямар ч хичээж ажиллах бөгөөд үргэлж нэлтэй байх болно.